Улаан ширээгээр урсаж байсан орхон голын бохирдол багасж, хулаанаар эргэлдэх нь зогссон гэж байгаль орчин айлчлалын яамнаас мэдэгдлээ. Харангай Өвөрхангай аймгийн мэрэгжлийн альтын газар байгаль орчин айлчлалын яамнаас хамтарсан ажлын хэсэг гарч орхон голын ихэд алт талбарлаж байгаа компаниудын үйл ажиллагаанд 14 өнөг хяналт тавин ажилласан байна. Байцаагчид хяналт тавин ажиллах дээрх хугацаанд олборлолт явуулах лиценз эрхтэй Монгол газар толгой компанитай 40 гаруй аж ахуйн нэгжүүд алт угаасан шороотой ус ахших усны 9-7 гишнээр барьжээ. Гэхдээ тухайн хамгаалтын далангуудын зарим нь цаг агаарын докторгүй байдлаас шалтгаалж сэтрэх, нурах тохиолдол хэдэд гарсан байна. Одоогоор ганцхан Монгол газар компани алтны олборлолтой үргэлжлүүлэл хийж байгаа тухай салбарын яамнаас мэдээлээ. Учир нь тус компани байгаль орчин айлчлалын яамны дансанд 337 сая төгрөгийн барьцаа хөтөлбөрийг байршуулсан байгаа юм а. Харин 2010 онд орхон голыг бохирдуулж нөхөн сэргээлт хийгээгүй шалтгаанаар нэр бүхий хоёр компани Арангай цагдаагийн газар эргүү эргүү үсгэн шалгалж эхэлжээ. Сая яамнаас ажилласан ажлын хэсэг 14 хоног тэнцээ байхтай 9-7 бариулсан нийтээ. За цаг уурын нөхцөлөөс шалтгаалаад бас 70 сэтэрж байгаа асуудал бас байгаа. А энэ нэг бол тухайн компаниуд нь дор бүрнэ. Эргээд эргээд 70-га сэргээгээд явж байгаа. Өнөөдрийн бол ер нь бол яг тухайн газар нь бол урсаж бэрэлдэх ихтэй давхцалтай учраас эрт үтэрдэг одоо бол ер нь бол газар хөлдөд эхэлсэн. Ийм байна. А хэрвээ 2017 оноос тухайн компаниуд дээрх газар үйл ажиллагаа явуулах гэж байгаа бол бүх ичиг баримтын бүрдлээ хангаал гэдэг асуултыг яамны зүгээс тэ. Орхон голын ихэд 30 жилийн хугацаатай алт холбогдлох лиценз эрхтэй Монгол газар Бименси Алткоолд алтан дорны зэрэг компаниуд үйл ажиллагааг төр зөвсөснөө 9-р сар ихээр байгаль орчин айлчлалын яамнаас мэдгэдэж байсан билээ. 8 аймгийн 53 сумын нутгийг дамждаг орхон гол шороогоор усах шалтгаан нь Арангай аймгийн Цэнхэр сумд алт холбогдлох компани техникцэн нинжа нар хууль зөрчснөөс болсон. За хуулиараа алт холбогдлох зөвшөөрөлтэй лиценз эзэмшигчид техник эдийн засгийн үндэслэлээ боловсруулж ашигтнамлын газраар батлуулах үүрэгтэй. Гэвч орхон голын ихэд алт холбогдлож байгаа Монгол газар компани төрөвдөө 40 гаруй аж ахуйн нэгжүүд техник эдийн засгийн үндэслэлгүй байгаль орчны нэрвчсэн үнэлгээ хийлгээгүй ажиллаж байсан байна. Мөн алтын компаниуд орхон голыг бохирдуулах хүндэлт хамгаалтын даланг барьж алт угаасан бохир усаа хашиг учиртай харин Цэнхэр сумд алтбарлалт хийдэг уурхайнууд усны далан бариагүй барьсан далангууд нь мэрэгжлийн түвшинд хийгдээг улмаас сэтэрч алт угаасан шороо орхон гол руу урсдаг болох нь тогтоогдож байсан юм а.